Ананд Автомол нь үйл ажиллагаагаа явуулж эхлээд 5 жилийг ард авджээ. Ананд Автомол нь Toyota Harrier RX зэрэг автомашинуудыг худалдаалж байгаа бөгөөд бүх төрлийн автомашинуудаа баталгаа олгодогоороо онцлогтой. Ананд Автомол нь өнөөдрийн байдлаар 3 салбартай үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд автомашины худалдаа, засвар үйлчилгээ, авто сэлбэг худалдаа, Вьетнам засвар зэрэг автомашинтай холбоотой бүх төрлийн үйлчилгээг үзүүлж байна. Ананд Автомолд хүрэлцэн ирснээр та 5 дахь орчинд 10 гаруй жилийн дадлага туршлагатай хамт олноор автомашин онцлуулж засвар хийх боломжтой бөгөөд автомашиныг хямд үнээр худалдаа авах боломжтой. За, Ананд Автомол нь ерөнхийдөө доороо Ананд Авто сервис, мөн Ананд Авто кузов засвар, Япон авто задаргаа сэлбэг, за мөн тэнхлэг тохиргоо, дугуй засвар, дугуй баланс тохиргоо гэх мэтчлэн автотой холбоотой бүх зохицлбор үйлчилгээг одоо нэг доороос авах боломжтой. Автомашин худалдаан дээр бид нар сар шинийн одоо баярыг угтаад 2 сарын 28-ны өдрийг хүртэл одоо урамшуултай том том бэлэгтэй худалдааг зарласан байгаа. За, манайхаас машин авсан хүн болгонд манайх өвлийн 4 шин дугуй, за өвлийн тос маслын үйлчилгээ, за мөн одоо Улаанбаатар хотын сэр дугаарыг бас үнэгүй дагалдуулж бэлэг болгож өгч байгаа. Ананд Автомол нь 5 жилийн ойгоо тохиолдолн суглаа зохион байгуулж байгаа бөгөөд энэ сарын 23-ыг дуустал үргэлжилнэ. Мөн түншлэн Ананд Автомол нь дэлхийд чанар технологиор тэргүүлдэг Итали, Герман, Япон зэрэг улс орнуудаас сэлбэг хэрэгслээ авчирдаг бөгөөд бүх сэлбэгтээ баталгаа олгодог нэ. Мөн сар шинийн баярыг тохиолдуулан автомашины худалдан авсан хэрэглэгчдээ автомашины дугаар, өвлийн дугуй, тос тослогоо зэрэг олон олон урамшууллыг олгож байгаа юм а. За, манай Ананд Автомолоос 2025 он зохион байгуулагдаж байгаа автомашины одоо азийн суглаа зарлагдсан байгаа. Суглаа маань ерөнхийдөө 235 азсантай, маш олон азстантай. За, суглааны нийт одоо эрхийн тоо бол 1870. За, тэгээд нэг суглаа авсан хүн маань дараа дараагийн суглаанд дахин дахин оролцох боломжтойгоор бас давуу талтай. Одоо нэг суглаа хожоод одоо таны суглаа өгөхгүй гэсэн үг, дараагийн суглаад мөн адил дахин оролцоно гэсэн үг. Ананд Автомолын 3 дахь салбар болох Ананд Вьетнам мастер засвар нь зориултын буудгаар автомашины засвар үйлчилгээг үзүүлж байна. Тухайлбал хагарч хохирдоггүй ногоон замаас хаар таны автомашиныг янзалж байгаа бөгөөд танд насан туршийн баталгааг олгож байна. Хаяг Монголын үндэсний олон нийтийн телевизээс дээш 300 м өксөд Прүс центрийн харалдаа баруун гар тийш эргээд Чингэлтэй дүүргийн 7 дугаар хорооны чанхуурт байрлаж байна. Та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг Ананд Автомол захим хуудаснаас болон 77 99 29 89 10 29 99 дугаараас лавлаарай.